Сэтгэл зүтгэл байвал тарсан мод нь урамтай ургадаг жишээ энд байна. Тодруулбал Баянзүрх дүүргийн 20 дугаар хороо гачууртын эсрэг талд байрлах энэ уулын ингрийг Эрдэнэчулуун химийн хин залуу ойжулж эхэлжээ. Тэрээр 2014 оноос хойш найз нөхөд хамтран зүтгэгчэд иргэдтэй хамтарч энэ газарт мод тарьж эхэлсэн. Туслын системгүйгээр мод урахгүй нотлогдсон учраас нарны энергиэр ажилдаг гүний худаг нээсэн байна. Эх ормын цөлжөө дуусчихад бид нэ одоо тарихын тухай ярьж ерөөсө болохгүй. Энэ бол амт тэнэглэл байхгүй тий. Бид нэ энэ туслын усны услагааны систем гэдгийг хийсэн байгаа маз энэ тий. Тэгээд яг одоо бол бид нэр бүр туслагжаад одоо босронгуй болоод энэ жил бид нарны эрч хүчээр ажилдаг систем тавиад одоо бид нэр урдны жилүүдэд бол одоо бензин шатаагаад мотор ажиллуулаад цахилгаан гаргаад тэргээр хутгаараа ус гаргаад ингэжсэн болвол энэ жил эхлээ бид нэр одоо гар утаснаас одирддаг болсон. Тэрээр ямар ч бэрхшээл тохиолдсон Баянзүрх хайрхныг ойжулна гэлээ. Мөн ерөнхийлөгчийн санаачилсан тэр бүм мод үндэсний хөтөлбөрийг дэмжиж энэ газартаа сая мод тарихаар төлөвлөсөн. Харин ерөнхийлөгч Монгол улсын 900 мянган өрх бүр мод тарьж экологийн тэнцвэрт байдлыг хадгалахад хувь нэмрээ оруулах цаг ирснийг онцоллоо. Хүн болгон сэтгэлээрээ хандах хэрэгтэй. Үндэснээрээ хөдлөх хэрэгтэй. Монголын ард түмэн чинь нэгдээд нийлээд хөдлөл юу ч хийж чадхаар ийм ард түмэн байхгүй юу? Итгэлтэй сэтгэлтэй ард түмэн. Тийм учраас одоо бүгдээрээ үндэснээрээ айл болгон сайхан мод үслэхээ хэрэгтэй гэртээ. Өмнө бүрдэгдчихсэн дүрм журмуудаа, урамшууллуудыг, замун одоо компани, иргэн аж ахуй нэгжүүд, төрийн бус байгууллагуудыг дэмждэг энэ дэмжлэг дээрээ хууль эрхцэн энэ тогтолцоогоо босронгуй болох шаардлагатай юм байна гэдгийг бол мөн одоо анхаарч үзэх шаардлагатай байгаа. За өнөөдөр яг одоо энэ ой мэрэгжлийн байгууллагуудад бид нар ямар дэмжлэг үзүүлж байна гэвэл ой мэрэгжлийн байгууллагууд маань 2022 оны 12 сарын 31 өдөрт бол нөөтөс энэ ойжулхтой холбоотой техник тоног төхөөрөмж бусад одоо жагсаалтуудыг бид нар 2022 оны 12 сарын 31 өдөртөл нөөт болон галийн татвараас чөлөөлсөн. Манай орны нийт газар нутгийн 70 орчим хувь нь цөлжсөн тоон үзүүлэлт бий. Энэ цөлжлөлтөөс болж шар шорон шуурга, хаврын улиралд дэгдэж Монгол, Солонгос, Япон, Хятад зэрэг Азийн орнуудад аюул учруулах болсныг судлаачид ярьлаа. Төв Азиас эхлэлтэй шар шорон шуурга Азийн орнуудын экологийн тэнцвэрт байдалд аюул учруулж байна. Тиймээс шорон шуурганы голомт болсон Монгол орныг айжуулах шаардлагатай. Хүмүүс тарьсан модоо ургуулхад Монгол улсын засгийн газар анхаарах шаардлагатай. Ерөнхийлөгч хүрэлцэхийн санаачлаг цагаа олсон үйлдэл гэж харж байна. Тарьсан мод бүр ургах боломжтой. Гэхдээ яг л хөөхт шиг хайрлаж асарч байж ургана гэдгийг иргэд анхаарах хэрэгтэй болов уу? Мод ургуулхад эхний 2 жил асаргаа их чухал байдаг. За цөлжилтэх юм бол одоо энэ манай хойд бүсийн нийт нутгийн хойд бүсийн одоо 8% ноо мод байдаг. Энэ ноо мод одоо алтны уурхай чиглэлээр ажилтны нөхдөд мөр гол ус юм бохирдуулж ширгээгээд үүнээс үүдэлтэйгээр цөлжилт одоо явагдаж эхэлж байгаа. Ер нь хариуцлагагүй уул уурхаагаас одоо голдуу шалтгаалж сүлжилт явагддаг. Түүнчлэн ерөнхийлөгч хүрэлцэх өнөөдөр Баянзүрх хайрхны бэлд мод тарьж байгаа иргэдтэй уулзахаас гадна Монголдо томоохонд тооцогдох мод үрсэлгээний газруулан Монгол солонгосчуудын хамтарч байгуулсан мод үржүүлгийн цэцэрлэгт хүрээлэнтэй танилцсан юм аа.